Hi, hi, hi. За би одоо юу яаж вэ? Бэлэн болчоод хоолны цариугаа өглөөний цариугаа орох гэж байна. Тэгээд хардаа ингээ харшил хөдлөө нүдний давхраа ингээ байхгүй болоод гэв амир нүд мүд бүлцээгээд амир хэцүү байна. За тэгээд шилээ зүгэд явчтай мөхөр тэм нартай ч биш юм байна. Okay, let's go. Манай аялагч нар манай жуулчид болохоор юуроо орсон байна. Барахан болохоор өглөөний цанд орсон юм шиг байна. За, та нар юу хийж байгаа? Хотлынхаа өглөөний цаны юу хараад байна? Болохоор ингээд хэт. За, миний өглөөний бол би цагтаа яг амжихгүй болоо. Тэгээд ингээд хэвчих байна. Я но опсис. Вэнсон이 올라가는 게 무관이라서 장수를 뜻하는 거예요. 자, 그러니까 제일 싫어하는 사람이 여기 있어요. 돼지가 제일 싫어하는 사람 누군지 아세요? 이 도터 한기 돌고 온 바가 ямар 분 가 돌고 온 적 있어요. 아, 나도 이게 훨씬 맛이 아직 되게 너무 이게 어울렸다. 나도 이게 딱 이게 사오 이게 나와 되게 이게 이게 돌림 타이밍이 돌림 넣은 게 미안이 안 되네. 자, одоо хүмүүс маань жуулчд маань болохоор дотор цагаа ууж байгаа. Тэгээд одоо ингээд энүүгээр одоо ингээд юм цэцэрлэгт хүрээлэн гэхүү. Цэцэрлэгт хүрээлэн байна. Тэгээд ингээд хөргөр хөвшөттэй. Тэгээд ингээд oh my god, look at this one. Оо нөө. Баа. Ваа, цэцэрлэгтэй хартаа юм хөргөх юм бэ. Данч би одоо хашлаа яг тэ. Цэцэр зүгээр хаа. Зүгээр би хашлын эмтээ явж байгаа. Oh my god, so pretty. 예쁘다. Look at them. 자, 다르래. 와. 에르드 님 거 쯧쯧대 가지 이래군 밴. 진 사이트에 인식이 너무 염치스 하고 내가 뭐 어떻게 그렇게 내가 뭘 할라 그러게 되면 할라 그러게 비시 내 팀. 유래? 너 가 있으나 하신 게 생기는 아 생기는 생긴이 мэдрэмж төрж байна одоо үртэл. Тэгээд түрүүн хүмүүс маань болохоор юу лээ. Хөлн бүр амар зөөлөн болцсон барыг ингээд гэлтгэн гэсэн үг лээ. Оо би сасчад ямар ч нэг юм бэ. Гэж гялбагаад болбраа болоо тэгээд барыг хэлтэрч унлаа гэд яа мэдхгүй ээ юу гэж тийг сандгүй гэхдээ утгыг нь бол та нар ойлгож байгаа үсэ тэ. Окей. Thank you. О. Чи согц. Я. Тэрэг я хатаа ютубер хатаа маа. Хүмүүсээ автобусанд орчихыг нь хүлээж байна. Тэгээд одоо хоолны зоо гадаад явах замда. За, өнөөдрийн хоол бол гахама булгуги. Гахам булгуги байна. Тэгээд би яхаа замтай мандрин төсөлдөөс навна. Тэгээд эндээс авахгүй. Ваа, энэ хардаа. Энэ химэл. Аа, үгүй химэл биш нөө, энэ жинхэнэ байна. Вау. Энэ та нар мэдхүү. За, би та нартай нэг тайлбарлаж өгье заяа. За, би одоо ингэ гайд болохтой бэлтж байна. За, та нар одоо миний одоо дуулчих шиг заяа. За,
За сайн байцгаана уу? Жуулч та. За одоо ингээд за камер үнэн юм шиг байна даа. За. За энэ бол ингээд Чэжүгийн чулуугаар хийсүүд ингээд хөшөө байгаа. Тэгэд ингээд за энийг YouTube-с хамаагүй ярьж болохгүй байна. За энэ бол ингээд хэлбэр нь бол ингээд ийм ингээд гүний хэлбэртэй. Тэгээд за зүгээр гол юм ин л яриад байгаа заяо. За энэ ингээд хамрыг нь ингээд үрх юм бол ингээд хүүтэй болдог. Хүүлийг нь үрх юм бол гизгийг нь үрх юм бол баян болдог, мөнгөтэй болдог гэсэн үг гэсэн юм. Гэсэн ингээд үг юм аа. За тэгээд ингээд хүү хоёрыг сонолтаад ингээд зэрэг үрх юм бол ингээд ийм ингээд хүн гараад ингээд хүн гараад ирчих магадгүй болตก гэсэн тэгэхээр шуналдах хэрэггүй гэсэн. Тэгээд гэцэг нь ингэдэг, гэцэг нь үрхээр баян болдог шалтгаан нь гэх юм бол юу гэсэн. Ингээд оо үсэрч за баяртай би хичээт байна. Йоо йоо амар сэтгэлтэй дүү маань би юу. Hana. Тэгэд ингээд зургийг ахуулж байгаа одоо энэ ингээд сав тогоо нөгөө нэг кимчин юмчид дардаг ингээд тэнжаа тийм юу соёо савч дээр дардаг ингээд юм аахгүй тэгээд тэнд энд ингээд юм хааны суудаа л тэгээд ингээд юм гой гой зүйлс бол байгаа шүү. За одоо болохоор өрөө холондоо ингээд хүмүүс Ана хөөс мөөс нь гарсан сайдсан. Өнөөдөр энэ бас нэлээ алхсан ядарсан баг тий. За хэдүүлээ одоо эндээс. За одоо ингээд өнөөдрийн хөтөлбөр бол ингээд дуусчихсан. Гэхдээ ер нь ингээд айгүй эрт дуусчихж байгаа. За ер нь бол 7:30 гээл яг л ингээд будлынхаа өмнө яг дуусчих бууж ирэх байгаа хгүй. Тэгэхээр одоо ингээд өөр шопинг гэх юм уу тэгээд ингээд дээрэс нь энэ хэсэг ингээд далайтай гарах юм хөртлөө хойшоогоо ингээд жоохон явангуута тийм шопинг хийд болох тийм гудамжуудтай тэгээд тэр ер нь бол топ шопинг юмнууд нь л эсвэл хаана тэгэхээр бол ингээд эрт ингээд дуусчихж байгаа болохоор яа үзэх юмудаа л of course үзээ тэгээд орой олон идэл ирчихэж байгаа тэгэнгүүтээ шопинг мопинг хийх энэ хаваараа ингээд далайн малаар алхах хангалттай их цагтай. Тэгэхээр одоо яг өглөө бол нэг 8 9 хаваар хөдөлж байхгүй 8:30 30 ч юм уу. Тэгэнгүүтээ тэгэнгүүтээ тийм ингээд бүр амар утаа яваад бүр ингээд ядарч хөх гээд байгаа юм бол байхгүй. Бүр яг л цахан таарад ирж байгаа. Тэгэл зарим газрууд нь жоохон хоол хоол газар байж таарах юм бол тэднээ юу агаал холол газар байж тарах юм бол хоорондоо унтаж аваал гэж хэлэх гисэн юм. За би одоо бүтэж гараад зарим гүдэнгөө 7 эргээр алхлаа. Бай бай.